Ховд аймгийн Алтай уянж булган сумдад өвлжилт хүндхэн байгаатай холбогдуулан дээрх 3 сумын малчид ард иргэдэд туслах, хүнлэг энэрэнгүй үзлийг төлөвшүүлэх, иргэний үргээ гүйцэтгэж нийгмийн хариуцлага ухамсарлах үүднээс Ховд аймгийн Жаргалан сумын засаг даргын тамгын газар, Ховд аймгийн боловсрол соёл урлагийн газар, аймгийн улаан загалмайн хороонд санаачлан сайхан сэтгэл сайн үйлсийн төлөө хамтдаа хүмүүлгийн аяныг өрнүүлж, аянд Жаргалан сумын нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа. Төрийн болон төрийн бас байгууллага аж ахуй нэгж иргэд хамрагдан тусламжийн гараас унган аяны хугацаанд нийтдээ 160 нэр төрлийн 12758 ширхэг эд зүйлийг цуглуулж чадсан байна. Мөнгөн дүнгээр тооцвол 18 сая төгрөгийн хандив цугларсан гэдгийг ажлын хэсгийнхэн хэлж байсан. Тэгвэл үйлчлэлт хүндэрч болзошгүй байгаа 3 сумын нэг болох Булган сумын удирдлагуудад хандивын бараа бүтээгдэхүүнийг сэтгэлийн дэм болгон хүлээлгэн өглөө. Тус сумын удирдлагууд ард иргэдийн сэтгэлийн дэм болгон өгсөн хандивын бараа тусламжийг хүлээн авч жаргалантчуудынхаа энэ их сэтгэлийн өглөгийг нутгийн зон олондоо уламжилж өвлийг хохирол багтаа өнтөө давна гэдгээ энэ үеэр хэлж байсан юм а. Булган голдоо бол өвлжилт бэлчээрийн даац нэлээ хомсдолтой байна. Мал сүрэг маань голцоо бүгдээрээ л хүний гараас тэжээврийн ийм байдал шилжчихсэн байгаа үед манай Жаргалан сумын одоо засаг даргын тамгын газар, Жаргалан сумын албан газар байгуулга ард иргэд маань ихээхэн хэмжээний сэтгэлийн дэм тусламж өгснийг сая хүлээж аваад байна. Ингээд би нийт жаргалчуудтай бол Булган сумынхаа нийт малчид хөдөлмөрчид иргэдийнхээ өмнөөс засаг дарга түүний тамгаазрын нэрийн өмнөөс бас баярлсан талархснаа илэрхийлье гэж ингэж бодож байна. Энэ тусламжийн барааг хүлээж авч байгаадаа их баяртай байна. Цасцуудтай цаг агаарын хүнд хэцүү нөхцөлд байгаа малчтад багч гисэн нэмэр болох үүднээс ажил хэрэг болгосон хандивын бараа бүтээгдэхүүний 50% Булган суманд өгч байна. Өөрөөр хэлбэл газар нутгийн хэмжээ хүн амын төвлөрөл зэрэгээс шалтгаалan ийм хэмжээний хандивыг өгч байгаа гэлээ. Тус суманд 10,000 орчим хүн амьдардаг. Энэ жил 212 мянган толгой мал өвлжиж хаварчих төлөвлөгөөтэй байгаагаас одоогийн байдлаар 5 багт нь өвлжилт хүндэрч 112 өрхийн 333 хүн, за 97 мянган толгой мал зуудын эрсдэлтэй бүсэд амьдарч байгаа тухай мэдээ байна. За манай Булган сумчи сая одоо өнгөрсөн оны жилийн эцсийн тоогоор 212 мянган толгой малтай. Үүнээс сая н орсон цаснаар бол нэг 112 өрхөө 333 хүн 97 мянган толгой мал бол өвлжилтийн эрсдлэгтэй тийм бүсэд байсан. За энэтэй холбоотойгоор аймгийн онцгой комисс, улсын онцгой комиссаас ажиллаж манай сумын малчид тусламж үзүүлэх зам харгуу гаргах гэх мэтлэнгийн одоо ажлын үсэг хийгээд ууланд байгаа мал үндсэндээ бол гол руугаа орцсон. Одоо ууландаа бол цөөхөө нэг 10 хэдэн сүүр хоцордсон байж байгаа. Жаргалан сумын засаг даргын тамгын газраас санаачлан өрнүүлсэн хандивын аянд нэгдэж сэтгэлийн гараас сунгасан иргэдийн хандивын бараа бүтээгдэхүүний 20%-ийг Алтай суманд, 30%-ийг нь Уянж суманд олгож байгаа бөгөөд ойрын өдрүүдэд хүлээлгэн өгөхөөр төлөвлөсөн хэмээн аяныг зохион байгуулсан ажлын хэсгийнхэн ярьж байсан.